Нийслэлийн засаг дарга бүгөөд Улаанбаатар хотын захирагч Сумия Базар олон улсын санхүүгийн корпорацийн Аз Номхон далайн бүсийн дэд ерөнхийлөгч Альфонсо Гарси Моранар хотын доктортой дэд бүтцийн хөгжилд хамтран ажиллах тухай харилцан ойлголцлын баримт бичигт гарын үсэг зурлаа. Инснээр Улаанбаатар хотын дэд бүтцийг хөгжүүлэх ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд олон улсын санхүүгийн корпорацтай хамтран ажиллах боломж нэгдэж байна. Харилцаа ойлголцлын санамж бичгийн хүрээнд Улаанбаатар хотын ногоон дижитал шилжилтийг дэмжих зорилгоор хоёр тал хамтран хөрөнгө оруулалтын боломжуудыг тодорхойлох, орчин үеийн дэвшилтэд дэд бүтцийн байгууламжуудад оруулах, хувийн санхүүжилтийг нэмэгдүүлэх чиглэлээр хамтран ажиллах маа. А бид бүхний хувьд бол олзуурахгүй шүү дээ. Зүг зүйтэй одоо ийм алхам томоохон одоо дэвшил гарах алхам хийж байна гэж одоо ойлгож байна. Ингэснээр Улаанбаатар хот тулгумж байгаа асуудлуудаа бид нар Олонсын төвшөнд нь бүс нутгийн хэмжээнд нь дотоод болон гадаадын төвшөндөө асуудлаа зохицуулаад ингээд явах цайхан суур нөхцөлийг л одоо хийж байна гэж бодож байгаа. Тэгээ би хотын Улаанбаатар хотын одоо захирагчийн хувьд нийслэлийн засаг даргын хувьд бол хотынхоо одоо тийм ирээдүй гэрэл гэгээтэй хотынхоо ирээдүйг одоо бас иргэдэн залуучууд руугаа чиглэсэн сайхан хот байна гэдэг ийм итгэл бол одоо өдр өдрөөр улам их нэмэгдэж байгаа. Олонсын хамтрагч байгууллагуудтайгаа бол мөр зөрөгцсөн дэлхийн санхүүгийн байгууллагуудтай хамтарч ажиллах нь товолж байна хотын үйл. Нийслэл Улаанбаатар хотын эрхцөөн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг баталсантай холбогдуулан нийслэлийн өмнө тулгамдж байгаа олон асуудлыг эрхцөөн талаас нь дэмжиж боломж бүрдэж байгаа маа. За түншлэн тус хуулийн хүрээнд хотын дүрм журам ном стандартыг тогтоох шаардлагатай. Бид анх Монгол улсын банкны салбарт амжилттай үйл ажиллагаа хийж байсан бол 2016 онд уулуурхаан салбарт томоохон хөрөнгө оруулалт оруулсан. За өнөөдрийн байдлаар бид үйлдвэрийн салбар болон нэн яралтай зөвлөх үйлчилгээ олон салбарт үзүүлж хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чиглэлээр хамтран ажиллаж байна. За энэ удаад мөн адил нийслэлийн хотын дэд бүтц бүтээн байгуулалтын ажилд санхүүжилт үзүүлж хамтран ажиллахад таатай байна. Олон улсын санхүүгийн корпорациас гишүүн орнуудтай нийслэл хотуудын дэд бүтц бусад тулгамдсан асуудлыг санхүүжүүлэх санхүүжүүлэлтийн хөтөлбөрт идэвхтэй оролцож байсан. Улаанбаатар хотын хувьд бидний анх удаагийн томоохон төсөл хөтөлбөрийн хоёр талын хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зурлаа. Гагцгүй Улаанбаатар хот бол их зоримог төлөвлөгөө зоримог асуудлыг дэвшүүлж тавьж байна. Үнд дэд бүтцээ хөгжүүлэх ногоон дэд бүтц доктортой дэд бүтцийг бий болгохын тулд олон тулгуурт найдвартай санхүүжилт хэрэгтэй болсон учраас энэ зоримог зорилтууд хөтөлбөрийг дэмжих түншин болж байна. Улаанбаатар хот тун зоримог төлөвлөгөө асуудлуудыг дэвшүүлснээр онцлогтой. За тухайлбал дэд бүтцээ хөгжүүлэх ногоон дэд бүтц доктортой дэд бүтцийг байгуулах зэрэгэр төлөвлөгөө гаргасан. За уг төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд доктортой олон тулгуурт найдвартай санхүүжилт шаардлагатай болсон тул олон улсын санхүүгийн корпорациас Улаанбаатар хотыг дэмжин ажиллахаар уг санамж бичгийг байгууллаа.